Амар мэндүү. Мэлми тунгалаг үлми бат. Лагшин амгалан үйлс өндрөө. Туулаа нэвэртэй подкаст. Туулаа нэвэртэй подкаст 2 дахь сувгаа нээсэн билээ. Тэгээ тэр сувгаа газрын гаваас хэмээн нэрлсэн юм. Тайлбар хэсэгт газрын гаваас подкаст руу дамжин орох холбоос бий. Шин сувгийг мань дэмжиж subscribe тавьчоо дараарай. Ердөө ингэж л болоо. Газрын гаваас подкаст. Сайн хүний тухай түмэнтэй ярivч хотлоороо өөддөггүй. Монгол ардын зүрэг. Хотог төвлгаадын тухай домог хууч цуврал. 11-р хэсэг. 3-р зай бандад гэгэн нас дээр гарч бие чилээрхүү болон гэртээ уншлаг бясалгалаа хийж ойрын совин ламын хамт суудаг байжээ. Совин хотог төвлгаадын шадар бараа бологчдын ахмад тушаалтан. Совин лам хамт байж өглөө босох, бие засах, орой амраах, дээл хувцас, хоол, цай зэрэг ойр зургийн юм хийж уншлаг бүтээлийн зүйлийг бэлдэж өгөн асран тэтгэж өөрийн ном бүтээл сахил нүгнээг сахин суудаг байж. Намар орой болсон цаг юмсанжээ. Нэгэн өдөр гигантэн шавьяасаа асуужээ. За, чи хөөхөд байран тосч авч чадах уу гэжээ. Шав ихэд гайхан шав бибээр хүүхэд их байран тосч авч үзээгүй. Тэр бүхэл их хүн яаж нэралахыг харж явсан утаач байхгүй. Сонсож байснаас ухаж бодон төсөөлөх ч үгүй билээ. Өршөөж харил багш минь гэжээ. Тийм үү. Химэн хэлэх зур нүүрэнд нь инээмсэгэл тодрох нь айх эмээхийн төгшөөр төрүүлэх мэд. Үүнээс хэд хоногийн хойно гигантэн бас сонин эвгүй асуулт асуужээ. За, би чамаас бас нэг зүйлийг асууя. Чи үнэн дэлгэр хариулж айлд гэжээ. Гайхаж мэгдсэн шав жаа багшаа химэн алга хавсарч бүхийн сөхрөөд багшийн өмнө суулаа. Багш хэллээ. Чи байр ажуура харахгүй твдэж сандрах гарцаагүй цаг тулвас хулгай хийж чадах уу гэлээ. Гайхаж твдсэн шав багш минь гэлэг ба ёсны шажны номд ихэд сүжгийг алдахгүй хичээж нэгэн сэтгэлээр гигэн багш таныг хоосон чанар бод сэтгэлийн ариун орон химэн бишрэн шүтэж тахиж суудаг болоо. Би бэр тэм хилэнцэд үлийг хийхгүй химэн айлтгажээ. Гэлэг ба шарын шашны буйны ёс баримтлагч буйны номыг сахихын тулд багшийн өмнө авсан 3 амлалт буюу сахил. Багш хариу эсвгүүлэн хэсэг аниргүй болох үест шав багш өөд өнгийн харваас гигэн дүлгөө мишэх байдлыг үзүүлэн нүдэн айнан бясалгах мэт суун. Үүнээс хэд хоногийн хойно багшийн бие чилээрхэн дамжирч хифтрээс уншлаг ном бясалгалаа хийдэг болж үг яриач зөөрч хаа нэг шин хуучдын хідэн болж буйг асуухаас өөр ам нээдэггүй байж. Сэрүүн орон салхи сэржигнэн хүйтэн бороо шиврэн орох нь уйтгар төрүүлхийн дээр ачид багшийн лагшин доройтох нь бүр хэцүүхэн санагдж байжээ. Оройдоо уншдаг уншлаг ном ядан бурхны бясалгалаа дүүргээд багшийн биеийг ажин хэвтэх зур гигэн багш нь асууж байна гин. За, би чамаас бас нэг зүйлийг асууя. Чи хон төгөөр чадах уу гэж. Гайхсан шав багшийн биед орцсон болохоор ухаан санаа нь орж гарч байна уу да хэмээн сэтгээд. За багш минь яалаа гэж мухаг шав би чинь амтны амт таслах билээ. 5 наснаас таныгаа даган яваа намайг таач тийм үйл хийж чадахгүй гэдгийг мэдэх буйзаа. Өршөө багш минь өршөөгөөрэй гэлээ. Үүнээс удсанчгүй багш нирван дүрийг үзүүлэн тэнгэр боллоо. Совин лам өөрийн шав 10 гаруй насны хүүгийн хамт нэгэн айлд гүрэм шавдан хийгээд буцаж явах үед орой харуу бүрий болон хүйтэн бороо цас хольж шамраглан шуурч шавхүү битгий хил өөрөө ч осгож өгмээр дааран айл бараатан хоноод өглөө хүрээндээ очихоос өөр аргагүй болжээ. Явн явсаар нэг айлын бараа харагдан хурч буугаад очвол зүүн талын том герт хүн амтан алга. Баруун талын жижиг герт орвоос харанхуй герт эмэгтэй хүний ёолон гингэнэх дуу
бүдэг бадаг сонсогдов. Гэрэл гарган дэм барваас нэг хүүхэн амарч явах гээд өвдөж байна гин. Танайхан хаач аав хүүхээ хэмээн асууваас хүүхэн манай айлын улс эзгүй аршаанд явсан. Би энэ айлын хон хариулдаг хүн юм. Юу юугүй нираалах гээд өвдөөд байж байла. Ашгүй та ирлээ. Ламтан минь тус болооч гэжээ. Сойвон лам бодож за бүл муутай эм хүнийг амарж их гээд өвдөж байхад тус болохгүй хаяад явчих нь хаашаа ч юм. Тэгээд ч хүйтэн бороо шамрах шуурж явах аргагүй байна гэж бодоод шав хүүдээ хандаж гал түлж усгаалаа гэлээ. Энэ шав их барихгүй энэ лавтай. Би тосож таарах нь гэд хүүхнийг их барьж амаржуулжээ. Ламтан шав хүүдээ хандаад за чи бороонд хотлуулсан хонноос нэгийг бариад ир гэлээ. Шав хүү багш минь би хулгай хийж чадахгүй гэ төрүүлгээ хараа твдчихэж. Яах ч аргагүй тулсан твдсэн цаг болохоор сойвон лам өөрөө гарч хоттой хонноос нэгийг барьж чирсээр гэрт оруулж ирээд надаас өөр төгөөрөх хүн алга шив. Энэ шав хүү лавж чадахгүй гэд өөрөө төхөөрч хүүхэнд шүл хийж уулгаад за би энэ айлын хоныг төлж өгнө. Чи санаа бүүзав бие бодоорой гэлээ. Тэндээ хоноод ламтан өглөө шаваа дагуулад хүрээрөө буцлаа. Энэ явдлаас хойш 3 жил өнгөрлөө. Заяын хүрээ Эрдэнэ заяа бандитын хой дүрийг тодруулах нүр их ажил болж сойвон лам гигантны хой дүр тодруулах үйлсийг толгойлон хэсэг лам нарын хамт 3 настай хүүхэдтэй айл бүрээр орж багшийнхаа хой дүрийг залах гэж явжээ. Ийн явсаар өнөө өөрөө их барин боож авсан хүү их хоёр дээр очиж шинжилвээс нөгөө тосч авсан хүү өөрийнх нь багш зай бандитын дүр мөн болох нь олон зүйлээр батлагдсан зай гигэний хой дүр тодорсон болоо. Тулаа нэвэртэй. Эрт өрдийн цагт юм гин. Нэгэн хувилгаан айлын 3 настай хүүгийн сүнсийг авахар яваа чөтгөртэй тааралджээ. Учрыг мэдсэн хувилгаан өнөөх айл руу чөтгөртэй хамт явахар шийдэж газар хороох зураа нилээдүү зүйлийг ярилцаж явтал чөтгөр хувилгаанаас асуужээ. Чи юунаас айдаг вэ? Гэхэд хувилгаан хэсэг дуугүй явснаа. Би та тарган хоньны махнаас л айдаг да. Харин чи юунаас айдаг вэ? Хэмээн чөтгөрөөс асуухад би алтан харганаас үнхэлцгээ хагартал айдаг гэжээ. Ийхүү ярилцсан явсаар өнөөх айлын гадаа ирэхэд чөтгөр хэлжээ. Хувилгаана чамаагийн айлд суухад хүүхэд найтаж юуны магад тэгвэл чөтгөр өршөө гэд хэлчихээрэ гэлээ. Сэжиг авсан хувилгаан дотроо бодлоо. Хэлж ярьж буй зүйлдээ анхаарахгүй бол болохгүй нь бололтой гэж бодоод өнөөх айл руу чөтгөрийг дагуулan орлоо. Хувилгаан чөтгөр хоёр өнөөх айлд хоол цай эргүүлэн суугцуур гэрийн хойморт аавынхаа өвөр дээр суусан хүүгийн царайнд барааж ирснэ. Найтаж орхив. Хувилгаан хурдан гих чинь бурхан өршөөг гихт нь хажууд нь суусан чөтгөр баг зэрэг уцаарлангуй төрөх гарган суутал хүү дахин нэг найтажхав. Яг энэ үед хувилгаан амандаа цай балгачихсан суусан тул чөтгөрт боломж олдож чөтгөр өршөөг хэмээн хэлж орхив. Үүнтэй зэрэгцэн аавынхаа өвөр дээр суусан хүүч ухаан алдаж унан сүнсэн чөтгөрийн мэдэлд очихын тэр. Чөтгөрч өнөөх айлаас угасгийн гарахад хувилгаанч түүнийг даган гараад сүнсийг нь авч чадв уу гэхэд чөтгөр авах нь чавла. Харин чи төрөн яагаад бурхан өршөөгээ хэлжгөв? Түүнээс чинь болж баахан бурхан хүүг тойрч суучгаад сүнсийг нь өгөхгүй нээлээд зовоолоо. Гэхэд хувилгаан чимээгүй сонсож зогссноо. Алив хүүгийн сүнсийг хараадахыг гэхэд чөтгөрч түүнд харуулв. Яг энэ үед хувилгаан боломжийг ашиглан хүүгийн сүнсийг булааж аваад өнөөх айлын хажууханд байсан бутан дунд ороо суучихжээ. Чөтгөр хизээний өөрийн айж явдаг зүйлээ хувилгаанд хэлчихсэн тул хувилгаан шидийн аргаар өнөөх бутыг алтан харган хэмээн харагдуулахад чөтгөр ойртож чадалгүй хий дэвгцэн зогссноо. Ууралсан уурандаа бутыг тарган хоньны мах
Агта цайны эдэгээр болж орхиод хувилгааны гарч ирэхийг хүлээн суулаа. Энэ зурт хувилгаан гал асааж хоньны тарган махыг шараад хажууханд нь байсан тогтоол уснаас шүүж аван цайны эдээтэй холон буцалган цай чанж уугаад ар өвөр хангаагаа нилээдгүй зайтай болгож аван унтаад өгөв. Чөтгөрч хүлээж тэсэлгүй яваад өгөв. Ингээд цэцэн мэргэн хувилгаан өнөөх айлд орж хүүгийнхэн сүнсийг бидэнд буцааж оруулаад хүүгийн сүнс биенээс нь яагаад гарсан чөтгөр өөрийн мэдэлд яаж оруулсныг аав ээжд нь тайлбарлан өгч нэгэн айлд буян болсон бөгөөд үүнээс хойш хүн найтахад бурхан өршөөг хэмээн хэлдэг болсон гэдэг. YouTube дээр Тулааны үртэй подкастыг үзэж бас сонслоо. Домог таалагдсан бол сэтгэлдээ үлдээгээрэй. Мөн тайлбар хэсэгт газрын гаваас подкаст руу дамжин орох холбоос бий. Шин суугийг мань дэмжиж subscribe тавьчаад арахтал хангалттай. Танд таны гэр бүлд эрүүл их аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье.